Tudo já tinha, já era um botão de um dia. É assim não, tu dizendo, que isso. É assim não, tchau. Hello mga guysing, so ngayon nagla-live tayo. Oy, mainit ng ulo. Что хорошо мне? Энэ толгон дээр бүр 2 төгтгээд толсон тийм. Одоо болохоор 100 болгоод 200 болгоо. Одоо бол 106. Энэ дотроо тоглоно гэсэн үг үстэй. Аа, наач нөгөө нэг юу тий. Тийм тэгэд нэг л удаа амилт тийм л шүү дээ. Би ливик дээр зүгээр тоглож үзье. Окей. Где я чек?
Би сайнны өмнө тоглосон байхгүй юу? Энд нэг гурван гадаад таар. Тэгээд би нэг нэсрээ явж байгаа дараа гарч байгаа дараа руу шүү. Байхгүй. Тэгсэн чинь манай юу нэг гурлах гадаад тэгснээ ирснээ би нэг магна метр бүх хэсэгтүүдийг авцсахгүй. Тэгсэн чинь намаа хөөгөөд алах гад намаг. Тэгээд ээжидээд машинтай төлбөл залах гад. Тэгэхээр муу нэг зүгтэж явсаар бол тийм. Би цухтаад яваад байгаа аминда тий араас хөөж ирээд авах. Зөндөө цухтаад хэвтэй явж ирсэн чинь. Яг тэгээж ирсэн шилтер ороод нэг бидэлгүүр орчод гэж ирсэн яг араас хөөж ирдэг байх. Тэгэхээр н хайчаа явчих гэсэн араас нэг нэг сквад ирээд алаа гэсэн. Тэгэхээр нэг хүчээр намайг үзээд гэн жаал бүчгэлээд эн халах гэнаа тэгэхээр би бас угаас очиад тэг хэлт мэд тэгэхээр очиагүй өөрөө алах дээрээ тэг дөрвөн гэсэн хэрэг тоглолоо даач сүлдийн үн ганцаар үлдсэн чам дайруулаад өгсөн. Би ганцаараа дискод үлдчих чинь гээд байгаад л хэвчээсэн чи ирээд дайрчсан юм. Батны зурагтай хэлнэт байна. За. Харин тийм ч амтэр бүр амар хөвчтэрсэн чи бүр тийг би алаад. Энэ үгүй тэгэл. Хм. Би зөндөөцээ ганцаараа тоглох байж шít. Цаалаа дарахаар нэг. Баталгаа бол ганцаар.
Тавтай сум байгаа. Орон зон сум. Орон зон сум байна. Хаяа. Тэгээ чи сталбер лөө гарах уу доош явах уу? Та дэш явах уу? Тэгээ нүүн яа энэ сталбер дээр гарч. Нүүн шок бас нэг юм хэвэл. Thank you.
Одоо яг намайг ууж байгаа. Энэ амьд нүд утгад идэв. Аа, гарыг.
Тэгээд чи бүх юм. Юу вэ?
Someone has been here. Байлах хэрэгтэй юм.
Marked a location. Чи тэгээд нүг хэлэх юм уу, хэлэх юм уу гэж асуусан юм шүү дээ. Someone has been here. Тэл эргэлж штэ. Тэр нэг усны дугаараа сольоод дугаараа хавлах чийч нэг усны аяах гэх юм. Хамаа. Энд 4:46.
Watch out. Лена нас нь цэм мөш хөө байлж байгаа юм шиг шүү дээ. Тийш анаа нөч зогсож. Типч. Push. Тэгм.
Та бол эргээслэг хүчих юм уу? Харцаа. Алтаа орчихгүй байгаагүй. Mark the location. Тэр их баярлалаа.